Шоктыг орчлоо. Директ. Директ Израиль. Арвете ака. Арвата ака бол намайг хизээч авахгүй байна. No god. Yeah, be It was at this moment he knew. He fucked up. Ooh! Энэ цаг мөчийг бид нар маш удаан хүлээсэн байгаа. Та бүхэд ёо. This is the one and only Dave from the Nether. Баярлахаараа ер нь ойл нээц. Хожих тэр агшинд Нолим сайн уусна. Хүлс. Нолим сайн уухаагүй. Сат тавьсан. Энэ баярын нолим саа.